UBS телевизийн 30 жилийн өмнө зөвлөсөн орчин үеийн дуу хөгжмийн урлагийн Best of the Best хүндэтгэлийн тоглолт 2022 оны 9-р сарын 17-ны бием гарагт 19 цагаас UBS-ийн концертын нэг танхимд ганцхан удаа зохион байгуулагдана. Хүндэтгэлийн тоглолтод Монгол улсын ардын жүжигчин Жаргал Сайхан, Төрийн Соёрхолт Харан Хамтлаг, Монгол улсын гав яат жүжигчин Ариуна, Саран Туя, Наран, Монгол улсын урлагийн гав яат сэтгэлтэн Ангирма, Чинбат, Инэмсгэлэл, Хурд, Тэтэм, Харсарна, Камертон, Нюанс, Киви, Свити Моушн, Мотив Хамтлаг, Хилч Дэги, Дуучин Дилгэн Мөрөн, Ука, Баяр Цэцэг, Амархүү, Джаз Наги, Дуучин Наки, Баяр Цингэл, Мишел, Тонд Продакшн, Адра Хамтлаг, Үндэсний Урлагийн Их Театр, Хүн Театрын Уран Бүтээлчид бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцоно. Тасалбарыг Тикет Цэгмэн, Юби Банасын Ледин Каса, мөн 1919-50 үнгүй хүргэн. UBS 30 жил. Орчин үеийн дүү хөгжмийн урлагийн Best of the Best хүндэтгэлийн тоглолт.